Бид энэ айлчлалын хүрээнд экспортоо нэмэгдүүлэх, одоо ноолуурын салбарын экспортыг Оросын холбооны улсад нэмэгдүүлэхээр одоо бид хэд ажиллаж байна. Евразийн гэрээнд бол одоо номер 1-т бол ноолуурын экспорт нэмэгдэх байх. Тэгээ бид одоо 10-аад үйлдвэрүүд нийлээд Москвад одоо элчин сайдынхаа дэргэд 1000 гаруй метр квадрат одоо байрыг түрээслээд Кашмир хаус гэсэн дэлгүүр бөөний төвийг нээхээр төлөвлөж одоо ерөнхийдөө өчигдөр одоо байраа үзэж, одоо төрийн өмчийн хороотой түрээсийн гэрээ мэрээ бус дахь ажлууд бол одоо хийгдэх ажлууд бол үлдэж байгаа. Тэгээ бид одоо энэ Евразийн гэрээн дээр одоо экспортоо нэмэгдүүлэх бол одоо нэг номерт бол кашмирийн экспорт нэмэгдэх байх. Хоёр номерт бол махны экспорт нэмэгдэх байх гэж харагдаж байна. Хоёр тал дээр одоо замын зургаа нэг болгож экспортоо нэмэгдүүлэхээр илүү их анхаарч ажиллах байх аа гэж бодож байна. Бид бол одоо хамгийн ойрхон хамгийн их экспорт нэмэгдэнэ гэж бодож байгаа.